үйл бол бас их тийм бидний одоо шинэ цагийн шинэ өнгө төрхийг илтгэсэн үйл л да. Соёлын бүтээлч үйлдвэрлэгээд одоо хөвшөөгөл байж шээ. Одоо би жишээлбэл одоо энэ үгийг хэлж хөвшөөгөл ингэ байж байгаа. Соёлын бүтээлч үйлдвэрлэл гэж юу юм бэ? Зарим нь хэлдэг ахш бүтээлч ус юм байна уугүй гэж. Тэр гол нь юунда бүтээлч байгаа юм бэ гэхээр энд төрөө сайт бол бас зөвл яг юу байлсан баг. Энэ Монголын соёлын одоо асуудлыг бол тэр дэлхийн бас олон улсын төвшөнд нь гаргаж тавих. За мөн одоо орчин үед бол өөрөө энэ бол дэлхийн зах зээл дээр бас энэ улс орноос урчлахаас гадна ер нь нэлээд томоохон бизнесийн салбар ч хөгжиж байгаа гэдэг агуулга байж байгаа. Үндэсний айдентити гэж ярих юм бол үндэсний соёл нь өөрөө тэрний гол бүрэлдэхүүн хэсэг болж байгаа л бахархал гэд. Тэгэхээр яг ингээ харахаараа даруухан сонсогдож байна одоо номын сайд те 130 сая долларын хэмжээний ингээд бүтээгдэхүүний одоо хэмжээ байж байна. Гэхдээ 11697 аж ахуй нэгж байгууллага байна. 5665 нь бүртгэлтэй юу идэвхтэй байна гэж. Тэг би юунд акцент өгөх гээд байгаа юм бэ гэхээр хууль маань гарах те. Энэ соёлын бүтээлч үйлдвэрийн дэд үтсэц парк, цогцлбор, кластер гэсэн юмнууд байна. Энэ амар маш чухал. Би одоо мөрөөдөж байгаа ямиг бол манай соёлынхан бол ойлгож байгаа тийм ээ. Үндэсний соёл мэрэгжлийн урлагаар би дэмжих ёстой. Сая Чингис хааны музейг ерөнхийлөгч маань одоо ерөнхийсэд байхдаа ихлүүлээ сайхан хийц. Одоо гадныхан зөвлөж шүү дээ. Аялж болч welcome to Mongolia үзэх газар нь энэ гэж. А нөгөө талаар динозаврын ертөнцийн гэж одоо бидний том юм одоо юм чиглэл байж болж байгаа. Одоо энэ паркд орох уу цогцлбор уу кластергийн аль нэг нь өмнөгийн аймагт шилжүүл байгуулж болохоор тэгээ тэнд тэр нөгөө холливуудын гэдэг шиг дэлхийн юм уу гэдэг эсвэл одоо бид нэг жуулчтай авдаг. Өөр Монголд ч одоо маш олон сая жуулч ирээл Монголын үндэсний соёлыг чинь тэнд үзүүлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр шинэ манай Дундгуй аймаг байж чинь Монгол одоо дууны соёлыг тэнд одоо парк байх юм уу, цогцлбор байх юм уу? Тэгэхээр энэ хуулийг гаргаснаар та энэ араа дэд үтэц парк, цогцлбор, кластер гэсэн асуудал байгаа байхгүй юу? Эдгээр маань яг явж ийж сая одоо соёлын бүтээн үндэсний соёлын асуудлууд бизнесийн агуулгуудаар бидний бодтой юм яа. Мэдээч хэрэг наан нь бол тэр музей тэр одоо бусад юу гэдгийг одоо урлагийн одоо бүтээлүүд үйлдвэрлэлийн асуудлууд ярьж байгаа ч гэсэн Монголыг одоо илүү томоор тодор харуулъя, аялал жуулчлалаа цаашаа хөгжүүлье, эдийн засгийг олон талаартаа болгоё гэж байгаа бол бидний юу хэрэгтэй вэ нөхөр дэд үтс. Тэр тусмаа тэр парк цогцлбор кластер гэдэг. Тэгэхээр танаа одоо яаман дээр сая миний хэлдгийн санаа шиг мэдээч олон сайхан сонирхолтой санаанууд байдаг. А гэхдээ Монгол улсын ерөнхий сайд бол бас л одоо янз бүрийн зүйлүүд дээр их амбицтай саналуудыг бол ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас одоо энэ хуулийн дээр харахад бол хууль гарснаар паркаар, цогцлбороор, кластераар бүсээр дэд үтцтийн чиглэлүүд дээр юм их асуудлууд байж байна. Тэгэхээр энд бол маш ирээдүй байж болно. Ялангуяа бид олон юмтай харьцуулаад байхгүй ядаж хажууд байгаа өвөр Монголд байгаа Монголынхоо соёлыг сурцж байгаа юмс дутхгүй тэр давж гарах амбицтай тийм одоо байх ёстой шүү дээ манай улсч бид таас ус учраас. Тэгэхээр тэдэнтиг өөрсөлдөх тэдний ямиг харьцуулсан тэднээс дутхгүй яаж хөрөнгө оруулах вэ? Хинтээ хамтарч ажиллах уу? Тэгээд одоо шинэ өмнө говь дундгуй аймагуд дээр шилэл одоо ингээд тийм юм байгаа. Тэгэхээр би соёлын амч анхныг динозавраар эхлэх тэгээд ямиг болцсон шүү дээ. Ер нь бол тэрэн шиг одоо бишэлэл динозавруудын ертөнцгөл шинэл өмнө говьд байхад тэнд бүтц одоо кластер цогцлбор парк байлаа гэж бодоход тэнд эртний орок гэдэг юм уу, ардын орокын гэдэг ч юм уу? Том орок наадмын тэнд болж бишэлэл болж болохгүй кино юм уу хэлдэв юм уу? Гэхдээ ингээд мөрөөдөх ёстой юм байлээ. Соёлын бүтээлч үйлдвэрлэл гэдэг бол нэштэний хэлдгээрэл эрдэн мэдлэгээс мөрөөдөл илүү чухал гэдэг шиг жоохон мөрөөдөлтэй, дэвшилттэй тийм тэмүүлттэй салбар юм шиг байна. Тэгэхээр энэ чиг За, Сөхөтөр гүшүүд асуулт нар үлээ. Соёлын сайд наман 85 дугаар микрофон үү. За, Сөхөтөр гүшүүний асуултанд хариулъя. За та яг боддоор хуулийн маань голыг болоод харсан байна. За ер нь албал Монгол улсын хэмжээнд төрөний хэлсэн 110,000 аж ахуй нэгж маань ерөнхийдөө жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй байдаг учраас эдгээр хүмүүсд томоохон бүтээн байгуулалтын бүтцүүдийг бий болгож өгжээд үйлдвэрлэл үйлчлэхээ маань нэмэгднэ гэдэг зорилгоор энэ орж ирж байгаа. За ер нь албал бид нэр соёлын аялал жуулчлалыг хөгжүүлэхдээ орон нутгийн онцлогт суурилсан соёлын өвдөөр нь суурилсан соёлын аялал жуулчлалыг хөгжүүлнэ гэсэн бодлогыг тодорхойлж гаргаж ирж байгаа. Яг таны хэлсэн үнэн одоо палеонтологийн алдар дээр илүү суурилсан буюу одоо өмнө говь дунд говь гэдгээр газрууд дээр бид нэр сайт музейнууд буюу орчинд нь очиж нөхцөл байдлаа танилцдаг юм музейнуудын суурийг бий болгох ажлуудыг хийж байгаа. За одоо хамгийн том хийгдэж байгаа зүйл бол байгалийн түүхийн музей маань одоо
хамтан удахгүй одоо барилгын ажлыг эхлэх гэж байна. Энэ өнөөс гадна бид нэг ихэр музей, намын сангуудаа шаардлагатай дотоод одоо үзмрүүдийг бий болох хэрэгтэй гэж харж байгаа. Энэ ч утгаараа бид нар яг өнөөдрийн байдлаар Америк улсад одоо Монгол улсын хилийг хууль бусаар даван гарсан 3.6 сая долларын үнэ өртөг бүхий томоохон палеонтологийн олдоруудыг Монгол улстай буцаан татан төвлөрүүлэх ажлыг хийж гэн энэ намартаа багтан орж ирнэ. Энэ мэдчлэн бид нар бас соёлын өв дээрээ суурилсан соёлын орон зайнуудыг бид нар орон нутг болгонд нь хөгжүүлж тухайн орон нутгийн онцлог таарсан бүтээгдэхүүн үйлчлэгнийг бий болгоно гэж харж байгаа. За энэний нэг бас нэг том жишээ бол бид нар одоо Монгол улс бол язгуур соёл нүүдлийн соёл гэдэг. Тэгэхээр энэ нүүдлийн соёлын томоохон фестивалыг бас хийж эхэлсэн. За энэ одоо энэ жил Монгол улсад олон улсын хэмжээтэй болоод нүүдлийн соёл иргэншилтэй 10-р улсын төлөөллөлд ирж оролцохоор ажил хийж байгаа. Тэр утгаараа бид нар яг өөрийнхөө соёлын онцлог, эжэсэлт суурилсан бүтээгдэхүүн үйлчлэгээнүүдийг энэ соёлын бүтээлч үйлдвэрлэлийн хуулиар дамжуулан бий болгоно гэж харж байгаа. А энэ хуулийн бас нөгөө тал нь юу гэхээр дандаа төрийн санхүүжилтээр биш бусад их үүсвэрүүдээс энэ соёлын салбарыг хөгжүүлэх буюу хувийн хөвшлийг илүү татан төвлөрүүлж оруулж ирэх суурийг бий болгох зохицуулалттай байгаа. За. Чимээ урлагийн Сүхбаатар гүшүүн тодруулж асъя. Зөвхөн хуулийн зүгээр хувийн эрх толбогдуулаад бас эргэж гисэн харж байгаа учраас бас хандаад хэлэх юм нь бол ер нь бол бас номын сайдаа бидний гол юм бол та нарыг явж байгаа ч гэсэн энэ соёлын яам гэдэг бол юу юм бэ гэхээр энэ хуулийг гаргасан ч гэсэн Монгол төрний голомт нь бол манай нутаг дэвсгэр байгаа. Монголчууд бол бидний нэг 3 сая 500 мянган энд байгаа хүмүүсээр хэмжигдэхгүй байгаа. Тэгэхээр бидний гол юм бол соёлын орон зайны төлөө тэмцэл гэж таны хэлдэг үнэ. Соёлын орон зай. Тэр монголчуудын гал голомт нь үндэсний соёлоо бид тодруулж хэлэх юм бол аль нэг улсын эсрэг биш. Хажууд байгаа хурц зэрэгтэй өр Монголосоо илүү их үндэсний соёл мэргэжлийн урлагийн талаас давуу байдлыг өөрийнхөө бааз энэ Монгол төрний гол гал голомт тус нутаг дээр явуулах нь бол бидний бас гол эцсийн зорилго байх хэрэгтэй. Соёлын ам тийм учраас би оршин тогтнох хэрэгтэй гэсэн энэ байр суурийг дэмждэг юм а гэдгийг бас хэлмээр байна. За, Сүхбаатар гүшүүн дэмжиж өгөллөө. За, одоо байгаль орны дээр гомболдогийн мөхцөг асуултаа асууя. За, соёлын